хэмжээж явах гэсэн бодолтой байна. Гэхдээ бас хилцэх явцтай байнгын хорон дээр ажлаас гаргаад нэлээд засаг сайжруулах юм байх болов уу гэж бодож байгаа. Ялангуяа саяны инквайри гишүүний хэлээд байгаа тэр 34-ийн штрийг нэгийг нэг хилцээ хийж гэрээ байгуулах аргаар олох сонгож болно гэдэг 3-13 төрийн болон орон нутгийн өмчт оролцоотой хуулийн этгээд сангуулжуулахэд энэ хуулийг дагаж мөрдөхгүй. Энэ хоёр заалтыг бол бас дэмжихгүй байгаа. Энэ хоёр заалтын тухайд нь энийг тэр хилцэгсгийн дэмжлэгийн дараа байнгын орон дээр ажлыг гаргаад ажлуул засаад өөрчлөөд одоо явах зүйтэй бол бодол саналт бол байна. Гурван санал тодорхой санал хэлмээр байгаа юм. Ажлын хэсэг байгуулагдаад ажиллах бах. Нэгдүгээр асуудал нь энэ төрийн баталгааны тендерийн баталгаатай холбоотой баталгааны мөнгийг яг 5% байсныг одоо буулгаж байгаа юм. Энэ нь цаашаалтай хэрэг. Энэ мөнгийг арилжааны банкнд байршуулад бас тодорхой хэмжээг манай гишүүч хилээд байгаа. Арилжааны банкудаас тодорхой хугацааны шин бас ашиглаад байгаа гэдэгт бас санал нэг үл байна. Тийм учраас энэ тендерийн баталгааны мөнгийг цааштай бид нь хуулиндөө өөрчлөлт оруулад төрийн сандаан байршуулдаг одоо байх ийм одоо чиглэлээр өөрчлөлтөд оруулад явах зүйтэй болов уу гэсэн энэ санал бол байна. Хоёр дахь санал нь энэ өмнө нь одоо бид төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа хөрөнгө оруулалтын ажлыг гүйцэтгэлээр нь санхүүжүүлдэг системд орсон. Өмнө нь бол бас өмнө нь тодорхой урьдчилгаа өгөөд санхүүжүүлдэг юм бас зарчим бас үйлчилдэг байсан. Одоо бол зөвхөн гүйцэтгэлээр санхүүжүүлдэг зарчим үйлчилж байгаа. Тэгэхээр энд чинь энэ одоо аж ахуйн байгууллагууд хөрөнгө мөнгөний хомслолоос шалтгаалаад арилжаанд банкудаас урт богино хугацаатай урт өндөр хүүтэй зээл авч одоо бас нэлээд хөрөнгө санхүүгийн дарамтнд орох асуудал байгаад байгаа юм аа. Тийм учраас цаашдын хуулийн хилцүүлгийн явцтай төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа хөрөнгө оруулалтын ажлыг урьдчилгаа одоо тодорхой хэмжээний одоо урьдчилгаа өгч санхүүжүүлдэг байх түүнээс хойш бол гүйцэтгэлээр нь одоо санхүүжүүлээ явдаг байх ийм зарчим руу одоо бас орох нь одоо зүйтэй болов уу гэсэн юм саналтай бол байгаа юм. Инхийн бол энэ аж ахуйн нэгж байгууллагууд чинь банкны богино хугацаатай өндөр хүүтэй зээлийн одоо дарамтнд орохгүй төсвийн хөрөнгө оруулалтын ажлыг богино хугацаанд чанартай үр дүнтэй санхүүгийн дарамтнд орохгүйгээр хийх гүйцэтгэх хэрэгжүүлэх юм боломж нь одоо бүрдэх болов уу гэж бодож байгаа. Гурав дахь санал нь энэ тендерийн нөхцөл шаардлагатай холбоотой асуудлыг болдог бол хуулиндо тодорхой тусгаад тодорхой болгож өгмөр байгаа юм. Энэ нөхцөл шаардлага ч тодорхойгүй учраас яг одоо тодорхой компаниудад одоо зориулж байгаа юм шиг нөхцөл шаардлага янз янзаар одоо тавьдаг. Янз янзын одоо нөхцөл шаардлага тавьдаг. Ийм одоо асуудлууд бас төгөөмөл байдгийн болов уу гэж бодоод байгаа юм. Тийм учраас энэ хилцүүлгийн явцтын тендерийн нөхцөл шаардлагатай холбоотой асуудлыг нэлен одоо тодорхой болгоод болдог бол одоо хуульчлаад одоо өгөх. Ийм гурван асуудал дээр одоо онцгой анхаарах зүйтэй гэсэн юм санал хэлж байгаа юм а. Тийм учраас энэ гурван сандыг хэрвээ хилцэсгийг дэмжих юм бол ажлын хэсэг байгуулагдаад ажлын хэсэг хилцэгтэн одоо бас энэ тодорхой сануудыг бас анзаарч анхаарч одоо бас ажиллахыг бол хүсэж байна а.